Мөрөөдлийн театр. Инээдээр дархлаагаа дэмжье. Өнгөт инээд Entertainment. Инээдээр дархлаагаа дэмжье. Aglo Entertainment. Сайн байцгаана уу? Телевизийн хуудсан live үзэн суугаа эрхэм хүндэт үзэгчид, Монголын хошин урлаг дэлхийдээ эрхэм үзэгчид, энэ орой түмэн амгалан айлтган мэндчилье. Инээдэм гэдэг бол одоо инээдэм гэдэг бол дархлаа дэмжих хамгийн одоо хүчтэй жимсийг бол инээдэм байдаг юм байна. Тэгвэл өнөөдөр Монголын хошин урлагаа санаачлан инээдээр дархлаагаа дэмжье онлайн live тоглолт яг одоо Corporate Convention Center-ийн тайзнаас та бүхэндээ оролцоход хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр Монголын хошин урлагийн бүх продакшнууд маань та бүхэндээ шидэт уран бүтээлээ хүргэхээр хүрэлцэн ирсэн байна. Инээдээр дархлаагаа дэмжье. Инээж чадаагүй амжаагүй өдрийг алдагдсан өдөр тооцдог юм байна. Тэгэлгүй яах вэ? Инээдээр дархлаагаа дэмжье. Анхны Монголын хошин урлагийн бүх хамтлаг продакшнуудын нийлж хийж байгаа live тоглолт маань ийнхүү эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр өнөөдөр бүх хамтлаг продакшнууд маань үзэгч та бүхэндээ урд өмнө нь телевизээр цацагдж байгаагүй, сошиалор үзүүлж байгаагүй цоо шинэхэн номеруудаа Монгол орны 21 аймагт тархан суугаа, мөн дэлхий даяар тархан суугаа элэг нэгт монголчууд та бүхэндээ зориулан тоглоход бэлэн боллоо. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Си нэг телевизийн дэлгэцтэй яг одоо хамт байгаа дэлхийн өнцөг булан бүрээс холбогдож live аар үзэж байгаа үзэгч та бүхэндээ энэ үдшийн мэндийг дахин хүргэж байна. Манай өнөөдрийн контент улсын онцгой комиссийн албан ёсны зөвшөөрлийн дагуу үзэгч та бүхэнд хүрж байгаа гэдгийг дуулгахад таатай байна. Тэгэлгүй яах вэ өнөөдөр Монголын хошин урлагийн уран бүтээлчид маань нийгмийн хариуцлагаа ухамсарлаж өнөөдөр энэ одоо коронавирус хэмээх айхтар дахал өнөөдөр дэлхийн нийтийг хамарч монголчууд маань ч гэсэн бас нэлээдгүй багагүй хугацаанд бас гэртээ карантинлэж байгаа. Яг энэ цаг хугацаанд бид нар бас өөрсдийнхөө хамгийн хайртай улсууд болох эрхэм үзэгчид бид нар ухамсарлаж шилдэг уран бүтээлээ хүргэхээр болсон юм а. Энэ бол инээдээр дархлаагаа дэмжье анхны онлайн live тоглолтыг одоо та бүхэнд хүргэж байгаа. Манай тоглолт ямар нэгэн ашгийн бус, хандивын бус гэдгийг та бүхэндээ дахин дуулгах нь зүйтэй байх. За, тэгэхээр ингэхөө темка гурвуулаа ч гэсэн бас одоо ухамсартай байх хэрэгтэй. Одоо чи гараа хариуцах. Бид нар бол эхлэхээс өмнө маска сая тайзнаас гарч ирэхээ өмнө маска авсан байгаа. За, ингээд гарын хариуцах чи бас тийм ээ. За, тэгэлгүй яах вэ? Тэгэхээр яг одоо манай тоглолт маань Corporate Convention Center дээрээс та бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр энэхүү танхимд ямар ч үзэгч байхгүй. Харин үзэгч маань дэлгэцний ард энэхүү live ны ард байгаа монголчууд та бүхэн байгаа учраас бүгдээрээ гэр бүлдээ халуун дулаан уур амьсгалтай гэр бүлээрээ халуун дулаан сайхан диван дээрээ тухлан суугаад энэхүү live тай хамт байгаарай гэж та бүхнээсээ дахин дахин уламжлан хүсэж байна. Нэг зүйлийг сануулж хэлэхэд одоо хэрвээ гар утсаараа байж байгаа үзэж байгаа улсууд маань бүгдээрээ гоё share хийгээрэй тийм үү. Олон улсууд хамруулах тусмаа энэ одоо онлайн тоглолт маань бас үр бүтээлээ хүргэх болно. Тэгээ өнөөдөр одоо бүх хамтлагууд маань хүрэлцэн ирсэн байгаа хамгийн гайхалтай. Ойрд бас бид нар нөгөө бас хошин урлагийнхан маань цуглаж амжаагүй байсан. Өнөөдөр бас бүгдээрээ халуун ам бүлээрээ цугласан байна. Сайхан байна. Инээдмийн баярын энэ өдөр Си нэг телевизийн live хуудсаар яг одоо 14,200 хүмүүс энэ live ыг маань хүлээн авч үзэж байна. Тайзны ард 6 production ы маань бүх уран бүтээлчид удахгүй тайзан дээр гарахаар эгнээ дарааллаа хүлээн амьсгаа даран биднийг хүлээж байна. А манай одоо ТМК гэхэд Монголын хошин урлагийн Ямас production-д ажилладаг. За, миний бие ингээд Мөрөөдлийн театр, энэ шөнийн production, Маск production, за ингээд Өнгөт инээд, Агло Entertainment бүгд ирсэн, ингээд бүгдээрээ бэлэн байдалд байж байна. Маш гоё байна. Олон жил өнөөдөр Монголын хошин урлагийн өдий зэрэгтэй болоход биднийг үргэлж дэмжиж, биднийг дэмжиж байсан эрхэм үзэгчид бид баярласнаа илэрхийлэх ёстой юм аа. Ингээд тайзтай холбогдох бүгдээ. За, ингээд бүгдээрээ 30 секундын дараа манай тоглолтод оролцож байгаа 6 production ы захирал удирдлагуудтайгаа шууд холбогдъё. За, тэгээ. За, манайхан бүгдээрээ байрлалаа эзэлсэн байгаа. Шууд явж байгаа учраас өнөөдөр бол жинхэнэ амь тоглолт болно. үнэхээр гайхалтай. Гоё. Тэгэхээр сошиалор үзэж байгаа бүх хүмүүс бүгдээрээ like share ыг харамгүй зориулаарай. Тэр бол та бүхний бид нарт барьж байгаа алга ташилт юм шүү. Шөнө телевизээр өнөөдөр Монгол орон даяар дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчуудад зориулж байна. Бүгдээрээ гоё нэг өдөр ч гэсэн сайхан инээгээд авъя тийм ээ. За, ингээд та бүхэндээ бүгдээ сайн байцгаана уу? Үдшийн орой мэнд хүргэе. Шинэ production ы захирал Ариунболд. Монгол улсын гавьяат жүжигчин Ариунболд. Маск production ы захирал Монгол улсын гавьяат жүжигчин Эрдэнэцан. Монгол улсын гавьяат жүжигчин Шилдэг өнгө production ы захирал Өлзийхүү. Агло Entertainment-ийн захирал Монгол улсын гавьяат жүжигчин Баттулга буюу Агло. Мөрөөдлийн театрын дэд захирал Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Эрхэмбаяр. Эмоц production ы захирал Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Довдогийн Төвшинтөрөө. Баярлалаа, ингээд буудан дээр сууж байгаа эрхмүүттэйгээ та бүхнийг үлдээе. Хэдхэн хоногийн дараа харж байна манайхаа. Сайн байна. За, сайн байна уу? Юу яцгаана ах нараа? Маска зүүсэн биз хөө? Масктайгаа байна. Оо за их сайн. Та бид маань халуунаа үзээд гараа ариутгаад эхлээрээ тайзан дээрх ерөнхий хөтөлтийг гурвуулаа төөтэй ахтай даалгаад өгчихөө. За тэгээ. За ингээд та бүхнийг үзэгч та бүхэндээ үлдээе. Баярлалаа. Халуунаа үзчихсэн. Бид нар халуунаа үзчихсэн шүү дээ. Халуунаа үзчихсэн. За 37 градус. За. За манайхан гараа ариутгаад маска авч гарч ирэх үү? Аа би тэр маска юу утсан? Халуунаа үзүүлсэн. 36 34 37. Энэ бол 36 37 нормал л та. За хамгийн дээд нь 37. Аа яха за наха маска авчи одоо бүгдээрээ. За авах уу? Авчи. За. За маска авчи. За ингээ өнөөдрийн маань энэхүү live тоглолт маань ингээ эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд бид бүхний өмнө одоо Монгол улсын засгийн газар, Монгол улсын шадар сайд, улсын онцгой комиссийн дарга Энхтүвшин сайдын маань ингээ зөвшөөрлийн бичиг байж байна. Бид бүхний тоглолтоо хийх ингээ зөвшөөрөл ингээ олгосон. За мөн улсын онцгой комиссоос бид бүхэнд бас бичиг ирсэн байгаа. Энийг одоо үзэгч олондоо бас уншаад тайлбарлаад өгсөн зөв болоо гэж бодож байна тий Боёхаа. Тий. За энийг би уншаад өгчье. За та унших уу? За би уншаад. За тэг. За ингээд гүйцэтгэх захирал одоо C1 телевизийн гүйцэтгэх захирал Ариун Сэлэнгэ танаа. Танай компаниас зохион байгуулж буй инээдээр дархлаагаа дэмжиж цахим шоу тоглолтыг бидний зүгээс бүрэн дэмжиж байна. Бичлэг хийх багт ажиллах зөвшөөрлийг олгож байна. Та бүхэн бичлэг хийх болон цахим шоу тоглолтын үеэр жүжигчид бичлэгийн багийн ажилтнуудад халдвар хамгааллын дэглэмийг чанд сахиулж халдвар хамгааллын хэрэгслээр хангаж ажиллахыг мэдэгдье. Улсын онцгой комиссийн нарийн бичгийн даргын үүргийг түр орлон гүйцэтгэгч онцгой байдлын ерөнхий газрын тэргүүн дэд дарга бригадын генерал Ариун Буян гэсэн байна. За энэ тамга тэмдэгтэй энэ зөвшөөрөл юм. Тэгэхээр зэрэг сая хамтлагууд маань бүгдээрээ орж ирэхээс өмнө халуунаа үзүүлээд гар хөлөө ариутцгаагаад тус тусынхаа өрөөнд ороод хувцсныхаа өрөөнд орцгоосон тий. За тэгээ өнөөдрийн одоо тоглолт маань тун удахгүй эхлэх гэж байна. Тэгээ түрүүн Шагаа маань хэллээ л дээ. Юу гэхээр зэрэг энэ дархлаа дэмждэг хамгийн том зэвсэг бол инээд гэж. Түрүү өөрөө түрүү хэлэхэд хэлж байсан. Энэ яриаг одоо Өлзий эгчээсээ бас эхлүүлье гэж бодож байна би. За тэгээд юуны өмнө телевиз үзэж байгаа, live ыг үзэж байгаа нийт Монголын ард түмэндээ эрүүл их сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Монголын ард түмэн маань улсын онцгой байдлын комисстайгаа нийлээд монголчууд маань энэ COVID-19 гэд энэ айхтар одоо цар тахлаас хүмүүсээ маш сайхан хамгаалж байгаад бид нар одоо иргэнийхээ хувьд болон уран бүтээлчдийн өмнөөс юуны өмнө та бүхэндээ баяр хүргэе гэж бодож байна. За тэгээд хүний дархлааны хамгийн чухал хэсгүүд бол одоо сайн унтаж амрах, дулаан байх, сайн хоол идэх, за дээр нь цэвэр агаарт гарах, дээр нь инээх бол хүний дархлааг дэмждэг хамгийн сайн зүйл гэж эрдэмтэд нотолсон байдаг. Тийм учраас бид нар одоо инээдээр та бүхнийхээ дархлааг дэмжье гэж манай Монголын хошин урлагийн нийт уран бүтээлчид C1 телевизтэйгээ хамтарч ингэж ийм үйл ажиллагааг зохион байгуулж байгаа юм аа. Та нар маань ч гэсэн энэ боломжийг ашиглаж дархлаагаа сайхан дэмжээрэй гэж хүсэж байна. Тэгэлгүй яах вэ? За тэгээд бас өнөөдөр бид бүхний одоо энэ тоглох боломжийг олгож өгсөн одоо бас ард талд ажиллаж байгаа талаар одоо Боёх маань бас үзэгч олондоо бас хэлбэл зүгээр болов уу гэж бодож байна. Хүмүүс бас сайхан байна. Тэгээ өнөөдөр бас C1 телевизийг үзсэн суугаа энэ live ыг үзээд бол Монгол улсынхаа өнцөг улам бүр бас дэлхийд байгаа манай монголчууд бас тарчихсан байгаа монголчууд маань ажиллаж амьдарч байгаа тий. Шагаа шиг. За тэд хүмүүс маань бүгдээрээ үзээ сууж байгаа. Тэгээ их сайхан байна. Тэгээ өнөөдөр 4 сарын 1 инээдмийн баярын өдөр тий. Тэгээ юуны түрүүнд нийт уран бүтээлчдийнхээ зүгээс нийт ард түмэндээ монголчууддаа бүгдээрээ инээдмийн баярын мэнд хүргэе. За. Одоо бүгдээрээ гэртээ бас уйдал суугаа. Бас уйдаж байгаа шүү дээ. Хүүхдүүд ямар аа зарим нь цүнхээ үүрээд л тийм ээ. Хичээлдээ явах юмсан гал асууж ийн гэж чинь хөгшид буурдууд маань гэр орондоо байна. гэсэн. <laughs> Тэгэхээр бид нар энэ тоглолтыг бүгдээрээ ярилцаад C1 телевизтэйгээ хамтраад өнөөдөр энэ corporate-ийн энэхүү сайхан заалнаас одоо та бүхэндээ хүргэхэд бэлэн болоод байна. Тэгээ хошин урлагийнхан бид нар бол нэгдэж нийлж чаддаг цөм. Бид нар хандивын тоглолтод бол манайх маш их оролцдог шүү дээ, тийм ээ. А тэглээ гээд бид нар энд тэнд хандив өргөлөө, ингэлээ гэж бидний манай уран бүтээлчдийн ард түмний хүндлэл бол хангалттай их байгаа учраас бид нар тэр болгоноо нэг зарлаад байдаггүй. Бүгдээрээ л хандив буяны ажилд явцгаадаг. Тэгээ энэ удаагийнхаа бид нар албан ёсоор бүр зарлж байгаад тий үзэгч түмэнд за бид бүхэн C1-тэйгээ хамтраад бүх уран бүтээлчд бид нар та бүгдийнхээ дархлааг дэмжиж нэг өдөр гэртээ нэг хамгийн гол нь иргэд маань монголчууд маань өөрсдөө их хариуцлагатай байсны одоо бид нар хариуд бид нар та нартаа бас ингээд уран бүтээлээрээ бэлэг хандив өргөж байгаа юм шүү гэж хэлье тийм ээ. Өнөөдөр бас гоё өдөр шүү дээ. Одоо яг эхлэх гээд уран бүтээлчд маань ард одоо шүү дээ бэлдэж байна. Яг энэ үед манай Эрдэнэ зааны маань одоо төссөн өдөр. Одоо үзэж байгаа бүх хүмүүс одоо Эрдэнэ заанд зориулж бас алга ташиж байгаа хаа тийм ээ. Одоо live болж байгаа юм чинь бүгдээрээ Эрдэнэ заан ахдаа бас нэг like дарцгаая, зүрх явуулцгаая бас. Share, share. Share монголчуудад хүргэе тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Одоо ер нь бол одоо бид нар чинь ингээд манай энэ одоо хошин урлаг төдийгүй энэ урлаг рок pop одоо ингээд манай урлагийн бүх л зүйл бол одоо манай одоо том одоо сонгодог хөгжмийн уран бүтээлч ч гэсэн гэрээсээ контрбас тэр өөрийн хөгжмийн зэмсгүүдээр ингээл шууд дэлгэцээр ингээл гэр бүлээсээ live хийгээл бүгд л хандив тусаа өргөж байгаа. Энэ бүхэнд одоо Монголын хошин урлаг бол яг л тэдний нэгэн адил. Одоо монголчууд маань та нар маань очоод хандив өргөе гэвэл онцгой байдлын комиссийн тэр данс нь байж гэн, эрүүл мэндийн яамны данс нь байж гэн. Бүх данс нээлттэй байгаа. Бид нар яг бид нар бол өнөөдөр бол хошин урлаг бол бид заавал данс нээлгэх гээгүй. Та бүхэндээ зүгээр л та бүхнийхээ сэтгэлд бид нар өөрсдийнхөө энэ инээд, хөөр, хөгжил бид бүхний хийж бүтээсэн зүйлээ л та бүхэндээ өнөө үдгш ингэж одоо сайхан сэтгэлийн дархлааны хандив өргөё л гэж ингэж шийдсэн, тийм ээ. Дархлааны данс чинь одоо. <laughs> Дархлааны данс. За, ингээд телевиз үзэж байгаа бүх үзэгчдэдээ бас бүгдэнд нь бүх нийт уран хошин урлагийн уран бүтээлчдийнхээ өмнөөс халуун баяр хүргэж байна. Мэдээж одоо бүгдээрээ гэртээ халуун ам бүлээрээ бүгдээрээ сууцгаагаад дэлгэцийнхээ өмнө тэсэн ядан догдлон хүлээж байх гэж бодож байна. Бид нар бол өнөөдөр хамгийн сайхан уран бүтээлүүдээрээ та бүхэндээ бэлэг барих болно. Үнэхээр бас сэтгэл маш их хөдөлж байна. Ойрд бас бидэд уулзаагүй. Оноос хойш тоглоогүй. Нэг нэг нэгээ харсан чинь бас жоохон хоолой зангираад. Боёгоос түрүү хэллээ л дээ. Манай энэ хошин урлагийн урлаг гэдэг бол энэ том айл одоо маш олон хандивын тоглолтод орж ирсэн. А тэгээ өнөөдрийн хувьд болохоор манай энэ хошин урлагийн түүхэнд бас хоёр том ийм түүхэнд бичигдэхээр ийм үйл явдал болох гэж байгаад бас маш баяртай байна. Учир юу вэ гэхээр одоо өнөөдөр анх удаагаа ингэж үзэгчгүй тоглолт хийж байна. Яг үнэ би надад бодох 20 гаруй зааланда 20 гаруй одоо бараг 30 жилийн түүхэнд ямар ч үзэгчгүй тоглолт хийх гэж байна. А нөгөөх нь хамгийн олон үзэгчтэй тоглолт хийх гэж байна. Өнөөдөр 3 сая 500 мянган хүн нэг дор үзэж байгаагаар өнөөдөр энэ хоёр том онцлог болж байна. Үнэ төлбөргүй. Тэгээд бүр шинэ тоглолт тий. Шинэ тэгээд шууд тоглоно яа. Шууд амьд. Яа, янзтай. Тэгээд гоё байна. Тэгээд энэ олон одоо та нар маань гэртээ одоо яг одоо бид нарыг хараад сууж байгаа. Одоо ингээд юу яа гэсэн штэ. Хамгийн түрүүнд Одоо эхлэе гэж юу? Хамгийн эхлэх юу яах вэ? Та явж манайх эхэлчих үү? За. А? Найр надан. За, ахаасаа гэлэх юм уу? Тэг үү? За тэгээ. Тэрэн дээр бол одоо нэг тийм манайх та тэгэхэд одоо энэ чинь ямар одоо өргөлөө юу болж байгаа. Ард түмэндээ бэлэг барьж байгаа чинь. Би энэ загдаж байгаа юм байна. Гараад бас хөдлөөд. Дүрс өдөрч болж байгаа юм. Тэгээд бүр сэтгэл хөдлөөд тэгээ нөгөө хэддээ очиад ямар ч Төрсөн өдрөө чи хүн хүмүүсээс их бэлэг авдаг штэ. Чи тэгвэл хүмүүс шууд бэлэг өгөх. За би яваад бэлтгэлээ. За тэгээ. Коридороор масктайгаа нь очиод нөгөө маска ингээ те. За тэгээ манайхаа би очив. Зохион байгуулалттай хийж байгаа. Тийм ээ. Бидний энэ live тоглолтын одоо маск продакшны өмнө манай Монгол улсын гавьяат жүжигчин Туяа, Монгол улсын гавьяат жүжигчин Чамин Чулуун гэж манай одоо хошин урлагийн маань гайхалтай алтан үеийн жүжигчд маань бас үзэгч түмэндээ Крестний матууд маань. Загалмайлсан эхчүүд. Тийм. Сайхан уран бүтээлч бид нарт одоо маш олон зүйлийг зааж өгсөн энэ сайхан уран бүтээлчд маань бас үзэгчдэд баяр хүргэх гэж байгаа. Тэгээд бүгдээрээ одоо энэ сайхан одоо мэндчилгээг хүлээн авцгаая. Хүнээс та уйлах дуртай юу, инээх дуртай юу гэж асуувал мэдээж хэрэг би инээх дуртай гэж ам бардан билнэ. Тэгвэл инээд гэдэг юу юм бэ? Инээд гэдэг бол сэтгэл зүйн хөдлөлийн маш том нэгэн үзэгдэл. Инээнэ гэдэг бол тэсрэлт гэсэн үг. Инээд маш олон янз. Хүн инээхээр өөрийнх нь аз жаргалыг эдэлдэг. Хүн яаж инээж байгаагаа мэдэхгүйгээр инээдэг. Жишээлбэл ангаж, алсаж, дорвож, дарваж, уйлгинаж, өөхлөж, минчиж, чинчиж, хахаж, цацаж, ханиалгаж, найтааж, дөмбийж, бөмбийж, жимийж, омойж, таталбаж, аталтаж, тагларч, бөглөрч. Аль олон янзаар инээхийг хэлж гарах вэ? Хүн инээхэд хүний 17 мянган эд эс сэргэдэг гэдэг. Дээхэн үед бол инээдэм гэдэг хүн театрт очиж үзэж театраас ариун сайхан бэлэгдлийг авдаг байсан бол одоо анагаах ухаанд тодорхой хэмжээгээр инээдмийн жүжигчдийг хүнд өвчтөнтэй уулзаж тэрийг анагаах эмчилгээ хийдэг болжээ. Инээдэм өөрөө юу агуулдаг юм бэ гэвэл хамгийн нэгдүгээрт хүн инээснээрээ эрүүлждэг. Хоёрдугаарт нь инээдмийн зохиол бүтээлийг үзээд өөрөө хүмүүждэг. Гуравдугаарт нь энэ сургаалтай. Ердөө л ийм гурван зорилгыг инээдэм өөрөө агуулж байдаг. Онолын хувьд. А хүн уурласан үед хүний 28 мянган эд эс үхэж дархлаа ундаг гэж. Тэгэхээр хүн аль болохоор гэгээлэг сайхан юмыг бодож инээж явбал бид аз жаргалтай. Та инээвэл залуужина, инээвэл эрүүл явна, инээвэл таны амьдралд урт удаан нас бэлэглэнэ. Ер нь инээдтэй цоглог явдаг хүн бол өөрөө эрүүл явж чаддаг гэж. Яг гэвэл тэр инээж байгаа хүний дархлаа хэзээ ч унадаггүй гэж. Би хошин урлагийн жүжигчдийг хамгийн чадвар өндөр жүжигчд гэж боддог. Хөр дэлгэрүүлэх боломж олгосон С1-ийхэндээ баярлалаа. Хүн инээлгэхэд тархиа гашилгаж зүрхээ шимэгдүүлж яваа бүх уран бүтээлчдэдээ чин сэтгэлээсээ энэ инээдмийн баярын өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ, та бүхэндээ 4 сарын 1-ний баярын мэнд хүргэе. Энэ бол инээдмийн баяр, бидний хувьд бол маш чухал баяр. Би одоо энэ баярыг 76 оноос хойш үргэлж тэмдэглэж байгаа. А яагаад гэвэл 76 онд анх одоо хүүхэд залуучуудын театрт байхдаа инээдэм 76 гэдэг анхны хөтөлбөрт орсноос хойш одоо хүүхэд залуучуудын театрын олон сайхан жүжигчидтэйгээ одоо Лашгүй ахтайгаа, Жанчударжахтайгаа, Очир Отгойтайгаа, Цолмон эгч гэл ингээд олон сайхан жүжигчидтэйгээ энэ инээдмийн баярыг угтаж инээдэм 76 78 9 дараа нь элдэв зураг гээд тоглодог байлаа. За ингээд дараа нь 90 онд Хошин урлагийн театрыг Батзаяатайгаа, Одончимэг Энхтуултай, Чамин эгчтэйгээ анх үүсгэн байгуулснаас хойш дахиад л мөн инээдмийн баярыг тэмдэглэсээр өдрийг хүрсэн. Ингээд та бүхэндээ энэ удаа ийм сайхан баярыг тэмдэглэж байгаа, тэмдэглэх боломжийг олгосон бүх улсуудад баярлалаа гэж хэлье. Тэгээ сайхан инээгээрэй, сайхан инээж байгаад дархлаагаа сайхан дэмжээрэй. Байна, байна, байна. Гэхдээ харин дуу. Оо тийштэй нэрээ. За тэгээ тэгээ утсаа хол тавьчих. Өө чи бүр хачин сайхан дуулж байна. <laughs> Тий. Үгүй юм ингэж хөгжинэ гэж байдаг. Үгүй найз нь одоо яг ширээн дээр утсаа тавьчихсан. Тэгээд одоо над шиг их ажилтай хүнд бол энэ чинь амар юм байна шүү дээ. Хоёр гар сул. Тий. Тий одоо тэгээд гаднаас хүн харах юм бол нэг жоохон ганцаараа яриад байгаа галзуу хүн шиг л. <laughs> Тий. За найздаа баярлалаа. Юу яа? Чи намар манай сумаар ирнэ шүү. Найз эний чи хариуд тий нэг сайхан идэшний юм бэлдье. За тий. За энэ нөгөө дуудлага ирж байна. За. За баяртай. За тэгье. Байна уу? Хөөш та нар яаж тийм бэ хөөш? А? Үгүй чи наадахыг чинь засаг дарга мэдж байгаа. Гэмт хэрэг үйлдэж байхад нь дэргэд нь байсан. Солгойл усан согтуу таш хоёртой холбоотой тэгж хэл. Тий дарга гэмт хэрэг үйлдэж байхад нь дэргэд нь байсан. Чи зүгээр наадахаа хурдан авахуулаад нааш нь ачуулаад энэ сумын ажил зогссон. Орох уу? А? За. Сайн байна уу дарга? За. Юу декретээ авд юм уу гээл явж. Наа чим суманд ирээгүй байгаа шүү дээ. Ирэхээр нь би зохицуулаад байгаа юм дээ. Би чи ирэх ирэхгүй нь ямар хамаатай та зүгээр бичээд өг надад. Үгүй чи аа ингээд уун гэж. Наа чи ийм учиртай юм. Хамгийн гол нь эзэн холбогдогч нь чухал байхгүй юу? Тий. Яг чухам хэнийх вэ гэдэг нь. Манай нөхрийг мэдж байгаа үстэй та чи. Тэр нөхөр ерөөсөө холбоогүй юм билээ. Аа? Би чамд хэлээд нь штэ. Солгоол усан согтуу таш хоёр холбоотой. Гэмт хэрэг үйлдэж байхад нь би дэргэд нь өөрөө байсан мэдлгүй яг бай. Хүүшээ. Үгүй та чи юу балаа нүгэлтэй юм яриад байгаа юм бэ? Чи наадахаа зүгээр хурдан авахуулаатхал та чи ямар учиртай бай? Болооч! Үгүй та чи одоо юу яриад байгаа дарга? Та чи байж байгаарай. Ямар муухай нүгэлтэй юм ярьдیں дарга. Чи яагаад уйлаад байна вэ? Тэр лувсан таш маш чи надад хамаагүй заа юу. Юун лувсан таш? Наа чи л өөрөө сая Лувсантай холбоод надад хахууль махуул гэдээсэн зү. Нээрээ хоёулаа буруу ойлгосч чулуунцгийг хараарай. Энэ хараа чихэвч гээд нэг юм гарчихсан юм байна. Энийг нь чихэндээ гавчуулаад утас тэнд байж байгаад энд зогсож байгаа утсаар ярьж болдог юм байна. Сая би чамайг орж ирэхэд утсаар ярьж байсан байхгүй юу? Чи ямар балай юм бэ наа чи, тэгээд үгүй зүгээр наадах чихэн дээрээ бариад л ярь л даа чи утсаар. Юу сүрхий тэр нь авцалт юм чи. За юу гэж явна вэ? Юу декрет авъя дарга. За тэрийг чи олгоно. Чи тэр английн хичээл суун шүү мэдэв. Би амжихгүй дарга. Маргааш би Улаанбаатар хот руу явлаа. Хэрвээ энэ хичээл суухгүй чи надаас декрет авна гэж битгий горьдоорой мэдэв. За суучихъя, суучихъя. Тэр голын цонхоор байгаа айлууд дээр очиод зардаггүй. Мэдэв. Английн хичээлэнд суух хүмүүс бүгдийг хамардаг. Байна уу? Балай юм хийж. Байна уу? А байна. А чи одоо яах гээд байгаа юм чи? Ядаргаатай юм чи. А? За. Сонсъё. Юу гэж байна? Цалингийн зээл авъя гээд. ха. Чамд өгнө байх та. Ёстой нохой. За тэг яв. Чамаар дутахгүй мэдэв яв. Fight back. Зайлаа, зайл, чамаар яадын. Хүш. За нөхөр минь чамайг ингээд явахад би на мөчийг чи хугацах гэж байна. Би хүш. А? Битгий мөөр чи. Чамайг мөөр гэж байна би. Яваа яв чамаар. Дарга галц. Би Манайхаа. Хүй. Яс. Чи одоо ямар ядаргаатай юм чи? Би Бүгд. Дарга галзуурч. За. Одоо тэгээ бүр дөрвүүлээ юу те? Хөдөлцөөр зайлаарай та нар мэдэв. Я. Хач. Одоо ахиад зайл. Би хэлсэн шүү дээ. Зайлаа гээд а. Яагаад? Аа? А? Би зүгээр дөрвүүл гэж бууд жалаа шүү. Хөш. Да бай байж чи бай бай байж. Яагаад байгаа юм бэ та нар чи? Арь таныг галзуурсан гэхээр нь харах гээл ирлээ. Аа? Та чи галзуурсан юм шүү. Юу гэсэн үг юм? Та чи ор гар яв ир. Хуг цохино буудна гээд. Та нар шүү харанхуй бүдүүлгээр байгаа шүү. Сууцгаа. Энэ хараа. Чихэвч гээд нэг юм гарчихсан юм байна. Энийг чихэндээ гавчуулаад утас тэнд байж байхад энд ингээ утсаар ярьж болдог юм байна. Ойлгосон уу? Сая би та нарыг орж ирэхэд утсаар ярьж байлаа. Утсаар ярьж байсан юм уу? Үгүй яадаг юм. Би чи орж гараад ирж яваа сүүлдээ бүр мөөрөөд юу болов аа? За нөхдөө та нарыг цуглуулсны учир гэвэл манай намын мөрийн хөтөлбөрийн нэгдүгээрт нь сум даяараа англи хэлтэй болно гэж заасан байгаа тийм үү? Дарга. Аа. Тэгэхээр наадах чинь малчид ямар хамаатай юм бэ? Харин шүү дээ. Та нарт англи хэл заах гэдэг шүү дээ би мэдэж байна уу? Малчид англи хэлээр яах? Тэр ном малчдынхаа амьдралыг тийм биз дээ. Тий, зөв. Аж амьдралыг чи бодоод би англи хэл заах гэдэг. Малчид тэгвэл англи хэлээр яах вэ? тий шүү. Баяр маграа чи дандаа үг сөрж шүү. Чай гэхэд яах юм? Чүү гэхэд яах англиар хэлэх юм уу? Би та нарт англи хэл заах гээд хотоос асар өндөр зардлаар англи хэлний багш түрээслээд аваад ирсэн мэт үү? Та илүү юмд мөнгө зарж шít. Энийн хооронд та малчдынхаа эрүүл мэндийг бодолтоо. Үгүй чи илүү юмд мөнгө зарж ийн гээд яриад байгаа юм. Би Дэлэг сайхан. На. Энэ хажуу талын гуанзанд нэг хүүхэн сууж байгаа дуудаад аваад. За. Хэрвээ та нар ганц хоёр англи хэлтэй болчих юм бол энэ гадна дотноос хүмүүс ирэхэд нэг зааварчлаад тэгээ 5 10 доллар авахаар та нарын амьдрал нэмэр болохгүй юу? Та илүү юмд мөнгө зарж гин өө дарга. За ирж байна. Хэрэггүй, хэрэггүй. Oh shit. Суугаач. Сайн байна уу? Сумын засаг дарга Мөнхсайхан. Улаанбаатар хотоос ирсэн англи хэлний багш Алтан гэрлийг гэрэл цэцэг. Манай дарга ч зөв юмд мөнгө зарцуулжээ. Сумын мянгат малчин баяр мөгнө. Аа, гिचтэй хордоон ёо. За тэгэхээр юу? Маргаашнаас эхлээд англи. Oh no no no. Маргааш гэж байхгүй. Цаг бол алт. Яг одооноос хичээлээ эхлэх хэрэгтэй. Тэгээ. Та гуанзандаа ороод хоолоо идээд дуусгачих. Би энэ хооронд бушуухан танхим засаад. Okay. Okay. Багшийг тэгээд дуудчихгүй юу? Юу та юу яач тий утсаа өгчих. Би утасны чинь дугаарыг аваад. За одоо бараг хүнд утсаа өгдөг юм да. Хэд билээ? 99 12 81 61. Хэд ээ? 99 12 81 61 гэдэг юм биш үү? Биш ээ. Өөртөө учраад их шиг л боллоо. За би тань руу хэлээд. Түр. Bye. Яа. Гоё юм аа. Сүхбаатар. Ой, Сүхбаатар. Хүүч! А юм бөгс. Юм бөгс гэн. Юм бөгс гэж. Таны над ногоонууд тэр хүүхний бөгсөн дээр яваад өглөө. Аваад ирээ дарга. Юу аваад ир чи хой. За яаж вэ? Манай дарга зөв шийд гаргажээ. Зөв юм нь мөнгөө зарцуулсан гэдэг нь энэ мэдэгдэж байгаа. Манай дарга ч одоо байраа солилцсон, машинаа солилцсон. Одоо авгайгаа хой хой. За та нар над хэлж ярьж байгаагүй жоохон хамзааралтай биш ба. За Энэ готоос хүн соёл тээгээд ирсэн байна. Энэ хүнийг сайн ажигла. За. Юу ярьж хэлж чинь? Яаж алхаж ишгэж чинь? Яаж бие авч явж чинь? Бүгдийг дуурайд суралцж яв мэдэв үү? Тэгээ яаж алхаж гიშгэх юм? Аа? Яаж алхаж гიშгэх юм бэ? Янзыг харагдсан. Багш нь та бүхэнд бүхэл бүтэн 7 хоног хичээл заалаа. Одоо заасан англи дуугаа шалгая. Болох уу? Болсгүй яа болно. Сурсан биз дээ. Сурахгүй яадаг. Okay, good. 1 2 3 E. If you're happy, you know, clap your hands. If you're happy, you know, clap your hands. If you La tu li li lu fu fa fa li la fa fa la mi la fa fa la la le fa ta. La la la. Юу болов? Арайч дээ. Oh my god. Баяр магна, Эрдэнэ заана. Би та хоёрт бүхэл бүтэн бие сэтгэлээ зориулаад хичээл заагаад байна. Сэтгэлээ зориулсан бие зориулаагүй. Болиоч. За юу болж байна хичээл ном? No no no. Яасан бэ? Дарга энэ Эрдэнэ зан Баяр магна хоёр намайг стресстүүлээд байна. Яагаад байна? Стресстүүлээд байна. За байж. Та хоёр яах гээд байгаа юм? Ямар юмдаа энэ багшаагаа сэмпэрэд. Уучлаарай багш. Та өрөөнд яваад очих хоёулаа тооцоогоо өнөөдөр таны ингээд хичээлийн хугацаа дуусч байгаа. Okay. За тэгье. Баярлалаа. За. Баяртай. Bye. Аа? Bye. Жорлогоо байгаа. Oh my god. Нэг гүрвэс хөдөлгөөн сайжраад. Солиороод байгаа. Эрдэнэ за. Бос. Та нар яах гээд байгаа юм бэ? Энэ хүн та нарт 7 хоног хичээл заалаа. Чи юу сурав? Чихүү юм чи сурахгүй яах вэ? Хөө за. За сурсан бол чи надад англиар 3 4 үг хэлээч. 3 4 үг. За хэлээч. Зүгээр шууд ярина шүү дээ. Англиар уу? Тэ? За сонсъё. Сонсож. И ли фа фу фа фу и фа фи фу фа фа фи фа фа. Юу солиороод байгаа юм бэ? Фи фи. Ива, ува фи фи фи, ву ву ви фи ву ва фи ви ва ва. Фи фи. Ви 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 ву ва фи фи фо у ва ва ви ви ву ва ви. Ви ви ву ви ва ва ви. Ви ви ву ви ва а ву ва фа. Фа фа. Энэ хоёр чи харин сайн сурсан юм шүү хоёр. Үгүй ярьлаа штэ. Арай дэндүү юм а та хоёроос. За. Анхаарлаа хандуулцгаая. Өнөөдрөөс эхлээд энэ багш хичээл заана. Үгүй. За амжилт хүсье багшаа. Okay, thank you very much. Good afternoon, everybody. My name is Mutambo. I come from Africa. Do you understand me, everybody? Okay. Түрүүний бид хоёрын хэлээр яриад байгаа биш үү? Бараг л. За. За, энэ хүн бид нарт одоо англи хэл заах уу тийм ээ? Цагийн гарц. Аа? Аж амьдрал хэцүүдлээ, адуу мал хэцүүдлээ. Тий. Бид нар сурна гэж байхгүй. Хөөе шүү. Хөөе, бид нар англи хэл сурна гэж байхгүй. За юу. Одоо бид нар ингээд харьлаа. Ажлаа бодлоо. Чи ирсэн замаараа сурсан дуугаа дуулаад буц гүйцээ. Яв! Баяртай. Яв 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 яв. Буц. Яв. Аман татан нусан дарцагнуудаа. Монголоор ярьж зав. Монголоор ярьж шүү дээ. Хүний олон хүнээ барьж идэхгүй шүү. Хэлтэй бол хөлтэй гэж үг мэдэх үү. Сайныг дагвал сарны гэрэл, мууг дагвал могойн хорлол. Нээрээ энэ хэл хөл хоёр салшгүй холбоотой гэж үнэн шүү. Аа яаж вэ? Гэтэ би нэг зуудалчаад явах гэсэн чинь хөлөнд ороод бүр ингэ явахгүй байсан. Хэлтэй бол хөлтэй гэж тий. Тийм Be quiet. Монголоор үнэхээр сайн ярих юм а та. Ингэхэд та ер нь манай монгол хэлийг хаана ингэж сайн сурсан юм? Аа, би Монгол улсад 20 гаруй жил харлаж ажилласан. Тү чи аймаар харласан байна. Нар дагаад яваад ирсэн юм байна гоё. Энэ манай нэг нинжа нартай адилхан харагдаад байгаа. Аман татацгаа. Өөр нийгэмтэй их адилхан юм а тий бас. Okay. Аа, ингээд өнөөдрөөс эхлээд би англи хэлний хичээлийг заана. За. Аа, англи хэлний хичээл орж байхад нэг дүрэмтэй. За. Хичээлийн дундуур ямарваа нэг хүн орж гарахгүй. Хэрвээ гарах шалтгаан гарвал заавал тэр үгнүүдээ англиар хэлж зөвшөөрөл авч гарна. Гарна гэдгээ юу? Тийм. Йоо. За эндээ бараг хонох юм биш үү? Хэл хонох юм биш үү? Зүгээр сууж байсан дээр юм. Okay, everybody. За. Ингээд хичээлийн оръё. Өнөөдрийн анхны хичээл бол зурган хичээл орно. Зурган хичээл орно. За. Аа, эхний амьтныг би англиар заана. Монголчууд та бүхэн моринд маш их хайртай. Тийм учраас морь гэдгийг англиар заая. Морийг үү? Yes. Нээрээ морийг англиар сураад авчвал илүүтэхгүй шүү. Тийм шүү. Хэрэгтэй шүү. Дагаад хэлээрэй. За. За. Horse. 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 Гайгүй. Yes, very good. Гин гоци хангал зээрт хорс минь. Жон хонгор хорс минь эхөө. Ош явж хорс аргамж. Баярлалаа. Гоё хөхтэй боллоо. Very good. You are very so funny, yeah? Хорс донжиллээ. Аа яа. Okay. Аа, уучлаарай. Энэ самбар дээр морь зураад өгөх хүн байна уу? Морь зурхаа. Тийм. Зурах юм уу? Yes. Хэн ч яг уу. За би оролдоод үзэх юм уу? Okay, you. Би юу? Yes. Аа, багаас нь морь малын төр дүрсийг гаргачих байлгүй дээ, тийм ээ. Тийм ээ. Very good. Одоо нэг олон одоо зэрлэг морьдууд байна л да. Okay. Булан так гэж янз бүрийн одоо гадаадаар зэрлэг морь гэвэл юу гэх вэ? Okay. Террорист horse гэх үү? No. Wild horse. А? Wild horse. White. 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 Yes. White horse. Yes. White. White horse. Yeah, very good. Oh, white horse. Өмсгөтөө. Oh man. Наа чи өөрийнхөө ундаан соёлыг зурж Тийм байж шүү дээ. За наадмаар оруулсан шүү дээ. Тэгсэн. Тархинд явсан шүү дээ. Яаж яагаад энэ дөрөв рүү орчих вэ те? Гэхдээ сайн давхисан шүү дээ. Яа, янз юм сайхан. Ястаа алдуу шүү дээ. It's wonderful, yeah. Oh my God. Миний соёол нь ч сайхан давхина да. Энэ жил жоохон өлдүүрсэн юм а. Тийм байх. Юм Дараа жилээс нэг юм дуулгана шүү. Аа? Тэгтээ сайн дагсан. Сайн сайн сайн. Одоо соёол морь гэвэл яг гадаадаар юу гэх вэ? Бас мэдээд авъя. Аа, соёол хэдэн настай морь билээ? Соёол 5 настай морь. Okay. It is 5 years old horse. Багшаа. Яг соёолон гэдгийг англиар юу гэх вэ? Соёолон. Oh, аа, энэ үг орчуулагдахгүй. Зүгээр л соёолон. Орчуулагдахгүй. Yes. Тэгвэл морийг horse гэдэг байдаг. Зүгээр мор. Oh no. Цагдаа, цагдаа. Яава. Үгүй. За болохгүй байсан. Нөгөө согтуу болон чи авгайгаа нүдээ алжээ. Ээ Бадраа. Хурдан очоо салга. Эцэгчнээ. Юу муухай хар урах шиг явтай бэ? Наа чи монгол хэл мэднэ, манай англи хэлний багш. Тийм үү? Багшаа би явчих уу? Юу болсон? Нөгөө согтуу балдан чи авгайгаа зодоод байна гэнэ. Okay. Аа, наад үг англиар хэлээд гар. Бадраа. Одоо хэлж чадахгүй наа чи. Согтуу балдан гэхэр юу? Нөгөө юу? А водка балдан эхнэрийг Mortal Kombat. Өө яг. What? Юу Mortal Kombat вэ? UFC, UFC. Одоо болчих та. Зөв ярьж гинэ багшаа. Тэг бараг ярьчлаа. Okay, oh my god. Mortal Kombat. Okay. Аа, дараагийн амьтан бол баавгай. Баавгай. Yes. Баавгайг англиар Баавгай. Bear. А? Bear. Bear. Баавгай. Bear. Bear. Бяавгай. Bear. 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 Yes, very good. Босс. Энэ самбар дээр баавгай зур. А bear okay. Yes. Okay. My God. Багшаа bear гэж энэ зөв үү? Нар. Yes, B E A R. Yes, very good. Perfect. шээ. What? 감사합니다. 아리가또 고자이마스. Уучлаарай, энэ англи хэлний хичээл. Да. Oh, уучлаарай, уучлаарай. Amen. Баавгай хаана байна? Зураач. Баавгай энэ байна. Надад юу ч харагдахгүй байна. Ласан шуурган дунд хоёр цагаан баавгай зоддож байна. What? Шуураад юу ч харагдахгүй байна наа чи. Нээрээ цасанд яг цагаан баавгай харагдахгүй байлаа. Болиоч дээ, болиоч. Oh. Хямарчлаа багш. Яаж харагдах вэ? Багшаа. Okay. Энэ хооронд би газ морь харчаад ирлэх үү? Аа, наад үг англиар хэлээд гар. За. За бүр. Өнгөрсөн. Зүгээр сууж яана ш өөрөө ороогдож байгаа байхгүй. Англиар шүү. Давсаг. Солиороод байгаарай хөөе. Англиар хэл. Морь харчаад. Okay. А би. Yes. You. You. No. I am. I'm. Yes. Морь. I'm horse. Оо. Yeah. Вау. What? Яадаг гэнэ? Яа гэсэн бэ? Болохоор та. I'm horse. No. So. Хичээл дуусах болоогүй байна. Тэвчээ сууж ий балаа балаа ярьж өөрөө. Эй. Хичээл битгий үймүүлээд нуссан полимонто. Хөө дээр үе нарийн хараалаар харааж шээ. Аав ээж минь хараал байна. Okay. А дараагийн амьтан бол нохой. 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 Yes. Dog. А? Dog. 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 Гурван үсэгтэй dog. Энэ самбар дээр нохой зураад өгөх хүн байна уу? Би цасан шуурганд хоёр цагаан нохой зодолдож байгаа. No. Нохой гэсэн үү? Чи зурсан. Би зурх уу? Yes. Тэг тэг. Суман ард дүүрэн золбон нохой байна. Аль тарган туранхай жижигхэн гөлөг. Okay, you know. Багшаа. Одоо ингэ олон нохойг юу гэх вэ? Дог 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 гэх үү? Oh my god, no. Dogs. Dogs. Yes. Dog. Хавар болохоор чи манай сумаар чи нохойнууд чи ингэж явдаг шээ. Hey, be quiet. Ой, заана. Хөөе. Нохой гэсэн шүү. Балаа. Чиний момент. Чи нохой гэж штэ юу зур. Нохой зурж штэ. Гоё нохой байна. Гоё нохой байна. Ийм нохой гэж юу? Юу яриад байгаа юм? Аа. Аа. Үу шээ. Чи болиоч яг хөөе. За. Ха? Яа. Нохой гэж яах чи юу зураад байгаа? Чи нохой зураад байна яач вэ? За болио штэ. Им шалдан өмдө нохой юу байсан чи? Аа. Үу чи болиоч өөй. Үүш. Үгүй энийг суулгалтай энэ ямар балиар амьтан энэ самбар дээр гарч ирээд хачин сайхан нохой зураа. Чуу. Манай зурсан шал өөр юм бодсон тийм. Чука. Балаа. Шал өөр юм бод. Чи өөрөө балаа ингэж зураад та яа. Чи нээрээ мөөмнөөс огцом нохой руу орох юм аа. Буруугаар ойлголоо. Дугаарай. Okay. Ингээд амьтдыг англиар үзэх хичээл дууслаа. За. Одоо дараагийн хичээл бол хүнийг англиар үзнэ. За. Хүнийг. Yes. Хүн. Yeah. За. Эрэгтэй хүнийг man. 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 Мэм. Бас гурван үсэгтэй. Man. What? Мэм. No. Men. Man. Man. Yes, very good. Эмэгтэй хүнийг юу гэх вэ? Woman. Man дээр вүү гэдэг юм залгачих юм уу? Yes, very good. Woman. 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 Wow. Woman. Man. Yeah. Man, man. When. Wow, it's wonderful. You are very good. Yeah. Аа, Funny man. Okay. Okay. Энэ самбар дээр эрэгтэй хүн зураад өгөх хүн байна уу? Би засан шургууд хоёр цагаан. No. Shut up. За на зурчих уу. Hey. Man. Hey, come on. За би ч одоо хүн зурж чадахгүй байхаа да. Ээ. Хэцүү байхаа. Гайгүй. Зүглүүлчих. Малгцүүд яв яв. Гялцах. Энэ балаа чи яагаад байгаа юм бэ? Чамайг зурах чир балаа. Чи намайг зурах юм бол зүгээр бурхныхаа өмнө зүгээр наад зургийг чинь тавиад дээр нь чамд хоёр юм авч өгье заа юу. Ээ. Харчи. Шал You are буруу юм so funny man, yeah? Ээж. Ой. Аалз. Би аалзнаас айдаг юм алаад өглөө. Наадахаа англиар хэлээч woman Spider-Man. Oh. No. Batman. No. Superman. No. Spider. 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 Яасан? Яг хүди. Яг тэр Ингэж байгаа. It's very amazing. Yeah. Энэ дайрч алах нэ энэ чи яа. Нэг юм л дутуу Хөөш харагдлаа. танд. Энэ хичээл орж байгаа юм шиг юу болж байгаа? Хичээл Хөөц тогтоод. Орчин дарга. Okay. Хөөш. Би одоо англи хэл сурчихсан уу өөрийгөө зураа сууж ирсэн үү? Би юу гэж өөрийгөө зурж байгаа. Тийм байх гэж тэмнэ. Hey, are you okay? Яв! Яава. За бадарсан. Teacher. Okay. My baby. Сүхбаатар. Оо. Жорон жорон жорон. Жорон жорон. Би яг дуслаа. Hey. Нөхөр намайг харж байгаарай гэсэн юм аа. Нөхөр нь хот руу явсан. Чукагийн савны амсар 4 3 нээгдсэн байх гэсэн. Ус нь гараад байгаа чинь одоо хүүхэд нь гарах гээд. Очиж туслахгүй болохгүй би. Okay. Наад үгнүүдээ бүгдийг англиар хэлээд гар. Яж яд яас олон үг ярьж ба. Чукагийн савны амсар нь 4 3 нээ. Yes, I know. Ус нь Please talk English, okay? Англиар яриад байгаа юм шүү. Чукагийн Chukas. Чукас. Yes. Сав. Гострол. Э? Open water сар baby go go. За би өөр чадахгүй. Манай харин сүхий яриад байгаа юм шүү чи. Та нар монголчууд юмыг сурахдаа маш хурдан, маш сайн сурдаг. Ганц нэг иймэрхүү бүтэлгүй хүн байна. Багш минь энэ бүхэндээ гэж ярихад эдний сурах сурахгүй ерөөсөө хамаагүй мэдэв үү? Та цалингаа авна, би ажлаа хийсэн болно мэдэж гинөө. Та яасан муухай сэтгэлтэй дарга вэ? Та монгол хүн, монгол дарга. Дандаа амиа хичээнэ. Монголчуудаа бодох хэрэгтэй. Би тантай ажиллахгүй. Oh my gosh. Энэ харин ёстой харанхуйгаар авигаа амьд байна даа. Ингээ болоод байсан болж л таараа. Хинэ? Бэлэглэж байна. Баяр хүргэе. Баярлалаа. Маскынхандаа баяр хүргэе. Орцсон байж тээ. За. За ингээд C1 телевизтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай инээдээр дархлаагаа дэмжье. Онлайн шууд тоглолт маань үргэлжлэн хүрч байна. Яг одоо Corporate Convention Center-ийн их танхимд зочид маань ярилцахаар байраа эзэлсэн байна. Шинэ үе продакшны жүжигчин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Оюунтуул, Мөрөөдлийн театрын захирал Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Алтаншагай, Эмот продакшны захирал Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Тэмүүжин нар маань хамт байна. Одоо бас маскын үзүүлбэр үзүүлсэн уран бүтээлчдийн маань төлөөлөл тун удахгүй тайзны араас ороод. За тоглолт бол маш гоё үргэлжлээ тийм ээ тэгшээ. Аймар гоё үргэлжлээ. Бид нар чинь зочид биш бид нар чинь одоо энд нөгөө нэг оролцож байгаа улсууч. <laughs> Тэгээ анх удаагаа энэ чинь live аар юу вэ? Сая чи бараг 40 мянга хүрсэн үү? 40 мянган хүн үзэж 40 мянган хүн одоо ингээд сая энэ чинь үзэж байна. Тэгээд манай өнөөдөр за баярлалаа. Манай өнөөдрийн тоглолтын одоо салхийг хагалсан Mask Production-ы жүжигчин Магна ах маань ирж. За баяр хүргэе. Баяр мэнд. За та их халуунаа гэлээ. За салхийг амжилттай хагалаа. За салхийг хагална гэдэг чинь бол бас. Тайзан дээр тоглоо та биш үү бүр халуутад 36.9 болсон байна. 36.9. Болдог байна уу? Тий. За баяр хүргэе. Аягүй гоё. Баярлалаа манайхаа. Сая юус 40 мянган хүн бараг үзсэн. Сая анх удаагаа бараг бас нэлээд энэ хүмүүс энэгээр аягүй гоё сэтгэлээ би хамгийн инээдтэй нэг комментыг унших. Сая нэг ийм нэг коммент явж илээ. 99 онд Архангай аймагт 10 дугаар ангид төгссөн манай 10 Б-гийн Чимгээ захианыхаа хариуг өгөөч гэдэг зар. Явж илээ. Янз бүрийн зарууд явж илээ. Гоё гоё коммент зөндөө орж ирж байна. Ялангуяа би бас ганц хоёр комментыг хэлмээр санагдлаа л та. Гадаадаас үзэж байгаа маш олон хүмүүс байна. Тэгэхээр гадаадаас үзэж байгаа бүх хүмүүст бас бүгдээрээ гоё та бүхэн коммент бол нээлттэй байгаа. Энэхүү live ны доор бүгдээрээ гоё like дараа share хийгээд тэгээ комментоо гоё чөлөөтэй гоё бичээрэй. Тийм ээ? Манай сая тэрэлгүй тоглох ямар явж байна? Ямар санагдав? Тэр л жоохон хэцүү юм байна. Ер нь үзэгчдэд тоглох. Тийм шүү дээ. Ер нь бол дандаа нэг үзэгчтэй бид бүхэн чинь тэгэл ерөөсөө реакц үзэгчдийнхээ реакцаас бас авч тоглодог тий. Тэд нар маань ер нь алга ташилт одоо ингээ бүх юмар урам хайр тоглож чи. Яг ингээл хоосо хэдэн камерын өмнө тоглохоор ер нь бас бид тэгэхдээ аягүй инээсэн шүү дээ. Ер нь юм байна. Гэтэ одоо ингээд үзэгчдийн минь одоо share болон like бол одоо яг одоо алга ташилт гэсэн үг гэж ойлгож байгаа шүү. Дэлхийн өнцөг булан бүрээс үзэж энэ бүр Арабын Зимбабвээс үзэж байна гэдэг түрүү явж илээ. Тэгээд манай Саран дээрээс үзэж байна гэж байсан. Африкийн Зимбабве. За Оюунтуул та хэд дээр байсан бэ? За болоог байгаа. Болоог байгаа. Арай болоог байгаа тий. Одоо энэ өнгөт инээдийнхэн тайзны ард бол бэлтэж байгаа юм. Өнөөдөр чинь бас 4 сарын 1 шүү дээ. Тэгээ Магна ах өмнө нь UB Palace-т 4 сарын 1-нд үзэгчдийг цуглуулж ирсэн нэг аймар хуралд хийж исэн юм билээ шүү дээ тий. Тийм. Тэрнээс хойш би дугуй болсон шүү дээ ер нь. Яаж хэзээ тэгж урсан? Тэр үед UB Palace-т үнэгүй тоглоно хошин урд гэж хэлээд. Энэ Facebook-ээр үү? Биш тэр үед Facebook байхгүй. Тэгэхэд яаж? Зурагтаар. Оо тийм үү? Тэгээд 4 сарын 1 гэж хэлэхээ мартчихгүй юу? <laughs> Тэр баахан хүмүүс цуглачихсан очиж тараагаач гээд үзэгч мч намайг тухайн үед би яаж очих юм бэ? Очиод алуулна шүү дээ. Яа. За манай live ыг яг одоо 36,300 хүн share хийсэн байна. 10,700 коммент ирсэн байна. 22,200 үзэгчээс эможи ирсэн байна. За тэгээ бүгдээрээ гоё коммент, like, share бүгдээрээ чөлөөтэй юм чинь бүгдээрээ харамгүй сайхан like дарж коммент бичээрэй. Тэр бол бид нарт ирж байгаа одоо та бүхний маань сайн урмын сайхан алга ташилттай ялгаа юу ах вэ гэж бас хэлмээр байна. Энэ тоглолтын талаар Оюунтуул бас ямар сэтгэгдэлтэй байна та бас. Аа юу Оюунтуул та бас энэ тоглолтын талаар бас хамт сууж ирсэн яаж байгаа юм бэ? Намайг шууд ийшээ орсон чинь юу нэг нэгээр хөтлөө явж байгаа одоо чи гар гэж шууд говсон. Яах юм бэ гэсэн чинь зүгээр намайг микрофон аваад маа телевизийн микрофон зүгөө тэгээд оруулсан. Би юу гэж ойлгоогүй хүмүүс уран бүтээлчд ямар сэтгэгдэлтэй байна? Аа манай аа юу 3 сар бараг тайзан дээр гараагүй шүү дээ. Хойно гоё. Бид нар 3 сар гэж манайх чи 2 жил гарan болж байна. Яана. Сүүл рүү одоо нээрээ ямар мэрэгжтэй юм бэлээ. Сая бүр тайзан дээр тоглоно гэж бодсон чинь бүр одоо огшоод гоё баярлаад тах юм. Нээрээ гарсан ч бас гоё юм шүү. Гоё юм тий. Тэгээ энэ дээр бас манай энэ хошин урлагийнхан маань одоо төдийгөөс өдий хүртэл яг энэ үзэгчдийнхаа дэм хүчээр л одоо алга дашилтанд урам дор л бид нар өнөөдөр Монголын хошин урлаг өдий зэрэгтэй явж байгаа. Тэгэхээр бид нар яг энэ одоо энэ хүнд үед тийм ээ одоо бас бид нар нийгмийн хариуцлагаа ухамсарлаж энэ өөрсдийнхөө шилдэг уран бүтээлийг хүргэх ёстой гэдэг одоо давалгаа явсан. Хүмүүс маань бид нарт одоо маш их сайшаалын одоо ямар гоё юм бэ хошин урлагийн бөөнөрөө үнэн юм уу 4 сарын 1-нд гэх гээд байгаа биш үстэй хуураагүй үстэй гэл маш их ярьж байгаа. Тэгэхээр бид нар үнэхээр үзэгчтэй бас нэг өдөр ч гэсэн бас нэг дархлааг нь дэмжиж өөрсдийнхөө шилдэг уран бүтээлийг хүргээд энэ л бидний энэ удаагийн тоглолтын зорилго байсан юм аа. Тийм миний хувьд ч гэсэн бас их баяртай байна. Би одоо дандаа нөгөө ингээ юм хөтэлдэг хүмүүстэй ингээ цуг байж байгаадаа туйлын их баяртай байна. Би ч өөрөө нэг хөтөлж мөтөлдгөө юм ярьдаггүй шүү дээ. Таны хөтлөхгүй та чинь зочин шүү дээ. Бид дөрөв дээр зочин болж орж ирж байгаа байхгүй юу? Тэгээ хоорондоо яриад надаас юм асуугач. Та чинь нэг хөтөлж байгаад яасан гэлээ нөгөө Тэгээ дугуй. Мах юу биш ээ мах юу гэсэн Ээ дандаа гадаад нэртэй юу албан байгууллагууд байсан чинь над дээр мах юм гэсгээ зүгээр хүрээд ирэхэд би тэрийг мэдэхгүй. Бас гадаад юм байх гэж бодоод Maxis Impxa гэсэн. Хүмүүс нэг сонин болоод явсан. Тэгээд би ахиж заас ер нь бол би ахиж болохгүй тэгээд гараад. Шагаа бас нэг эрэгтэй Нууцаар англи хэл сураад идэм биш үү? Тийм байх. Шагаагийн бас нэг тайзны хөтлөлт байдаг штэ, нөгөө эмэгтэй нэртэй эрэгтэй захирлыг нь хадагтай хэн гэж дуудсан. Шинэ жил эхлэхийн өмнө байж байсан чинь нэг хүмүүс нь аймар за манай захирлын нэрийг компани компани нэр буруу хэлвэ гэл аймар сенсацтай компаниуд тэгсэн чинь яг тэгэхээс тэгж байгаа юм шиг яг нөгөө шинэ жил гэсэн чинь за ингээд өнөөдөр шинэ жил эхэлж байна, ингээд та бүхний өмнө ерөнхий захирал хадагтай Тунгалаг таныг урьж байна гэсэн нөгөөд нь эрэгтэй хүн байсан юм. Тэгээд тэр ингээд захирал нь аймар ууртай. Фактууд ихс манай эрхэмэж нэг удаа хөтөлж байгаад бүр мөнгө авахгүй бүр эхлүүлж хаячихаад зугтаад алга болчихсон гэж байгаа шүү дээ. Зэ гоё За тэгээ өнөөдөр 4 сарын 1-ний өдөр инээдийн баярын өдөр. Тэгээ энэ цаг үед бас дэлхийн нийтээр бүгдээрээ коронавирустай тэмцэж байна. За түүний хариугаар бид бүхэн инээдээр дархлаагаа дэмжье гэдэг ийм сайхан одоо тоглолтыг үзэгч та бүхэндээ, за монголчууд та бүхэндээ зориулж байгаа. Тийм учраас бүгдээрээ гоё эерэг хандлагыг бас түгээж энэхүү live дээр бүгдээрээ гоё соёлтой коммент бичиж соёлтой гоё энэхүү контентыг үзээрэй гэж та бүхнээсээ аминчлан бас тусгайлан гуйж байна. За ингээд ер нь тэгээд инээж байгаа хүний үүдээс ямар ч хүн уурлаж чаддаггүй. Тийм болохоор өглөө болгон би эндээ инээмсэглэл бэлэглэж би эндээ эерэг энергитэй тэгээд энэ хэцүү үед бүгдээрээ хамтдаа дандаа аз жаргалаар дүүрэн байж хамтдаа эрүүл энх байх болтугай. За энэ дээр нэг үг хэлэх үү? Нэг уриалга хэлчихье үү. Live-ын доор хүмүүсээ сөрөг коммент битгий бичээрэй. Ямар нэгэн үйл явдлыг сөрөг болгохыг хүсэж байвал та энэ live-ыг үзэхгүй байж болно. Сувгаас сольж болно. Бичвэл бичээ. Тийм тусдаа нэг хүмүүс байдаг шүү дээ. Магнах чи тэдэртээс аймар үздэг шүү дээ. Магнах чи шууд хэрэгтэй явчихдаг юм билээ шүү дээ. Тайвшир, тайвшир. Тайвшир. Болдоо тэр. Ари уушаа яв хин гэдэг нэртэй хүн байна. Бүгд блок. За ингээд дараагийн хамтлагаа хэдүүлээ хамтдаа та бүхнийхээ халуун алга ташлан дор урьж байна. Ингээд та бүхний өмнө Монголын хошин урлагийн шилдэг өнгө production. Богтлогдсон бүсгүй гэдэг үзүүлбэр байгаа шүү. За ингээд тайзтай холбогдъё. Ай. За өнөөдөр манай багийн төв дээр чи ёстой гоё юм болох нь даа. Манай багийн төв чи ер нь сүүлийн 30 жил урлаг уран сайхны тоглолт ерөөсөө ирээгүй шүү. За энийг чи би хөөцөлж явж ич багийнхаа төв дээр тоглуулахаар боллоо. Одоо энэ аймгийн театр, энэ том том газрын урлаг уран сайханчид ерөөсөө энэ аймагтаа тоглоно, сумандаа тоглоно. Багийн төв ерөөсөө тоохоо байжээ. Хөөе. За энийг чи би авчрахаар хөөе. Соёлын төв. За сайн байна уу ам чанцал ихчээ. За ёстой. Танд баяр хүргэе. Нээрээ ийм сайхан юм байдгаа урлагийн тоглолт ирлээ шүү дээ. Тийм штэ би авчирч байна одоо. Тэр чинь өө тэр автобуснаас бууж байгаа залуучууд хүүхнүүдийн гоё байгаа гэж. Хачин янзтай. Одоо үзэх те. Тий. Та хүмүүсэлсэн үү? Энэ тэгэхдээ жоохон эвгүй үеэр таарлаа даа. Дан одоо энэ намрын найр наадмын үе таарлаа шүү дээ. Үгүй тэр найр наадам яах вэ? Болж л байдгийг. Энэ урлаг соёлын тоглолт болох гээд байна шүү дээ. Би чи сая найран дээрээс гарахгүй Ловонгоос нь түр гадаалчаад ирээ гэж хэлээд наашаа дээлээ өмсөөл чавчлаа шүү дээ. Та ер нь хүмүүс сураг чимээ хэлсэн биз дээ. Ер нь хэлсэн. Одоо цуглах цаг нь болцсон шүү. Ер нь бол бүгд л найран дээр байна даа. Үе яасан хайшин би чи. Харин тий. Одоо яах вэ? Өч тэр Дондог хаа вэ? Дондог. Дондог догсмоо чи хүүхдийн үсний найран дээрээс донхгооцсон сууж илээ. Цаа чи юм үзээ ойлгохгүй. Пагмааг дууд. Биш ээ хэн Бадмааг дуудаа, Бадмааг. Үгүй Бадмаа чи Балдан ахын алтан гацсын найран дээр зүгээр ёстой ууцсан дуулц тэр мүдээхгүй. Одоо яах вэ? Мөнхөөг дуудаад аваад ирч. Юм Мөнхөө чи баларсан шүү дээ. Өчигдөр Мөнхөө мужигтай мөрөөтэй тоглож исэн чи мөстийн цагдаа ирээд одоо мөрөнгийн мөрдөнд сууж байна. Ямар аймар их. Хайшаа би яруу найраг уншиж байгаа юм шиг л ярих юм ба тааж бүр. За тэр яах вэ? Галсан аваад ирээч тэ галсан яасан? Галсан унганы найран дээрээс галзуурч цадчихсан. За одоо ерөөсөө цаг алга заа юу. Ямар ч байсан та үзчихнэ гэдэг чи одоо тэгэл аймаг хошуунд тараачихна үсттэй. Тэгээ бүгдээр нь хэлнэ шүү мэдээ. Ам чанцал хэлээ. Ястаа цуураал явчих би. За ашгүй. Ой Бухган бах ирсэн байна. За сайн байна. За. Тоглолт ирсэн гэж үнэн юм уу? Үнэн штэ та. Чим одоо хичнээн жил худлаа ярьдаг юм чи. Үнэн би авчирчаад байна штэ. Одоо тоглох юм уу тэгээ? Одоо тоглох шээ. Тоглохгүй хөлөөр чинь дүүждэг шүү. За. Харъя чум. Яасан Чим одоо бараг 20 30 жил худлаа ярьж байгаа шүү. За баярлалаа баярлалаа. За анаа сайн уу? Сайн. Бухган бах ирсэн байна. Яста. Өө нүдэ бүлтэртэл гоёсон байх шиг. За бүгдээрээ алив. Оръё оръё. Чи гоё хувцас өмсгөр сайхан залуу юм биш үү? Алив ийшээ соёлын төв рүү. Сайхан гамбаа гэдэг байхгүй юу? Яста бэрийшээ хар Бушуу. Анхаараарай. Анхаараарай. Салга ноён ба адуучин залуу эмгэнэлт драмын дуулалт жүжиг эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн тухлан сууж таалан болгооно. Манай ирж үзэхгүй азгүй амьтад юм даа. Би нэр ийм ховор юм шүү дээ. Яста. Сайхан сайхан. Харин чөлөөтэй зүгээр юм. Гараад ирсэн. Ямар сайхан залуу юм хоёр. Хүүхэн бол сайхан хүүхэн байна шүү. Дугаа үзэр дугаа үзэр дугаа үзэр. Би чинь чамайгаа санан сансаар тэвтээх алсын Цэцэн вангийн хушуунаас морин дэл дээр давхиж ирлээ. Хайрт хонгор Балтан минь. Би чинь салга ноёнд богтлууснаас хойш чамтайгаа уулзахыг шөнийн бодол, өдрийн зүүд болгосон. Хараач тээ. Өөр хүнтэй яадаг юм биш үү? Тэг чи ноёны авгай бол таарлаа шүү. Тэгж л таарлаа. Би чинь чамтайгаа уулзах гэж 15-ны сарыг ард нь гартал хүлээл 25-ны сарыг хойно нь гартал хүлээлээ. Яа, ёстой үлгэр юм шиг хүлээж тий. Би чинь хаасан хувь заяагүй хүмт. Хайрт Балтан минь. Одоо тэгэж хүлээх хэрэггүй болсон. Ивэ. Би чинь чамдаа сайхан мэдээ дуулгая. Яасан юм бол? Би давхар болсон. Ее, бөмбөг зайлэгч. Үнэн үү Сэнгэр минь? Хээ Гела энэ чинь яасан сайхан мэдээ вэ? Үгүй ингэхэд чи бид хоёрын хүүхэд хэдэн сартай вэ? Одоо 5 сар хүрч байгаа. Хөө 5 сартай хүүхэд юм гэдэстэй байх. Тийм ээ тийм бараг юм байхгүй шүү харагдаад байна шүү. Биш ээ хайрт минь 3 сар хүрч байгаа юм байна. А тийм биш шүү тий. Сэндэр минь сайхан залнаа. Одоо ингэж салга ноёны хажууд удаан суух хэрэг байхгүй. Энэ юу? Би чинь чамайгаа 15-ны саран гарах Энэ суудлаа олохгүй явж явах шиг байна. Араас чинь Нааш ийшээ суу. Хөөе, сандал энд байна. Хойд дэнж дээр чи юу хөдөлгөөн морьтой хүлээж байгаа. Чи ийшээ суулдаач. Тавиач, тавиач. Үгүй энэ суулгаач. Тавиач суугаад үзэлтэй. За, тоглол тоглол. Юу араас чинь гөлөөс царайтай юм чагнаад байна хөөш. Чимэг чимэг чимэг. Араас чинь гөлөөс царайтай юм. Чи яваач хөөш. Би бид хоёр эндээс явна гэсэн үг үү хайрт минь? Тэгэлгүй яах вэ хайрт минь. Салга ноёны савар маш их урт Одоо болохоор хурдан яваач. Хоёулаа хошуу дамнан зогдох болно. Одоо тийм яваач. Яв, яв. Араас чинь гэж. Хайрт хонгор сэндэр минь. Би чинь чамайгаа ард түмэн дээр хүлээж өгөх болно шүү. За Балдаа хөгшөө явал даа. Яваад өгөөч. Балдаа яваа. Балдаа. Сэндэр минь. Чи ингээ баригдана. Яваа одоо араас чинь буудлаа хөөш. Хэлгээ явцсан. Чамайгаа хүлээж байна шүү. Би заавал очно хайрт. За одоо яв. Яв яв яв. Балдаа. Шуламсаа энэ надад алуулж байгаа. Чи яваа Балдаа. Одоо өнгөрсөн одоо өнгөрсөн. Чи заавал ирдэг юм шүү. Би заавал очно. Нялуун хүүрнүүд. Өөр юм. Балдаа. Оо энэ яста тэр шиг авгаа юм даа энэ яста. Энэ алууллаа шүү дээ. Хайрт минь би заавал очно. Явгай, явг л дээ. Ёо заашгүй явлаа юу. Юу. Ямар сайхан мэдээ дуулав. Ингэхэд бид хоёрын яриаг хэн нэгэн сонсоогүй байгаа. Хүүш. Хөш хөш. Яга. Та хоёрын яриаг гөлөөс царайтай юм яриад чагнаж явсан шүү. Тэ араас чинь. Араас чи чагнасан шүү. Ашгүй хэн ч сонсоогүй юм шиг байна. Юу ээ? Чи дүлий хүүхэн биш. Дүлий бас хараагүй юм биш үү? За за суу. За бас. Энэ эвгүй шүү. Одоо саяын хэлдэг нөхөр чинь очиод хэлнэ. Тэгээ өнөөх айгуу буудаг. Боо юм. Хайран залуу. Аюул болох. Зөндөө амьдрмаар байсан хүн чинь. Ее иви. Салаагалдсан, салаагалдсан явдалтай Самманаха үсэн үлдээгүй. Чи Самиа ноён гэсэн дуу шүү дээ. Тийм үү? Сайхан хүүхэн Сайхан хүүхэн Хөөх гэж би нэг энэ бүгдээр нэг сайхан тамхилаад. За хуу. Тарган сайхан намарч байна уу? За. Ойгоо салгалж байна таа хөө. Тамхилаад. Манай багад бол одоо их салгалдаг трактор ч байхгүй. Хүнтэй тамхилаад хэрэг баярлаж. Ийшээ суугаад ямаа үзэлт хийж. Баярлаж Та жүжигэнд дотор нь ороо яваадах юм аа. За дараа нь уулзъя өвгөө. Ийшээ суу. Ямар ядаргаатай. Барагтайхан байгаа. Тоглол тоглол. Энийг хараад энэ нөхрийг чи оо зөндөө харсан хүн харагдаад байсан чи хөөш. Нөгөө аймгийн төвийн сонингоор бужигнаад байдаг нөгөө хүн. Энэ хүн чинь хоёр авгайгаа салсан шүү дээ. Тийм үү? Тэ? Тэ? На тийм ээ, тийм. Анхны сууж байсан авгай нөгөө багш Эрэнцэг гэж охин шүү дээ, тэ? Тэ? Тийм үү? Тийм ээ. Аа энэ салгалахаа байцаараа. Сүүлийн авгай нь шүү дээ нөгөө нэг түүцний зулмаа шүү дээ. Тийм. Дүүш тэ? На тийм ээ. За. Энэ миний багадан ойрны ёр харагдахгүй байх чинь хаагуур яваад байгаа юм болдоо. Авгай чинь хүнтэй уулзаад Яг шилж байгаа юм. За би түшмэлээ явуулсан нэг сураг ажиг олоод ирэх байлгүй дээ. Нөгөө нөгөө чинь байхгүй. Аянта! Аянта минь сүйдаллаа! Аянта! Аянта минь! За за би нөгөө хоёрыг чинь аа тэгээ. Болж говийн тулан. Говийн тулан бум уу? Уцаа чинь. Тий харин. Аа нөгөө ноён чинь салгалахаа байцаараа. Яг хэлэх гэж шүү дээ. Байцсан салгалахаа. Миний хаа нэг сураг ажиг олоод ирэх байлгүй дээ. Аянта! Аянта минь! Нөгөө хоёр чинь хөдөлгөөн хоёр хоногийн дараа зугтана гэж ярьж байна. Аа. Би давхар олсон баха. Аа, зугтана гэж байгаа би. Энэ хараач салгалахаа байцсан нөгөө ноён чинь. Аа тэгвэл би Одоо бол чамд хэлэхгүй заяа. Амбар тэгээ төвчсөн. Арга хэмжээ авнаа. Одоо бол гарч ирэхгүй. Яан яан гинэ. Хаана хийж бай? Салгалсан ог чинь энэ бай. Чамайг нэг муужруулах мэдье. Байхгүй. Ха салгалахаа байцсан. Одоо манай баригдын төв дээр хүн алах. Аа, тэгвэл би бүр нарийн арга хэрэглэнэ. Ингээд Чи яс нэг хөгс чөтгөр байна. Дахиад байна шүү дээ. Чамайг би нэг ганц болгоно доо. Авид авид. Юм Чи яасан? Ноёнтон минь. Аа, миний баг хатан чи ойрны хаагуур яваад байна даа хөө. Ноёнтон минь, ойрд миний бие жаахан чилээрхэд байна. Хий, харлаа тийм үү? Аа, тэгвэл би чамд нэг там бэлдсэн байгаа. Там ёо. Энэ байгаа юм чинь. Хор биш. Энийг уучих дорхноо зүгээр болно. Биш биш. Наа чи аа хор өгөх гээд байгаа юм аа. Хүүшээ. Хамаад хийж байгаа. Хөх тэнгэр минь. Е. Лайчлаа шээ. Ийм ярын чөтгөр вэ чи. Яасан аймар хүн бэ? Юу болох нь вэ? Тэнгэр минь миний баг хатныг хэн хөнөөчих вэ? Өөрөө хөнөөчлөө штэ сая. Үгүй чи сая өөрөө хор өгөөд алаа хийчлээ штэ. Аа, хор өгсөн байна. Хор өгсөн байна шүү дээ. Хэн хөнөөчих вэ? Харин чи Хэн хөнөөчих вэ? Тамина! Яг ч гэсэн миний хөө сэрээрэй. Миний Хүүшээ. Ашгүй. Чи Гайгүй юу? Энэ чи жүжиг штэ. Та хоёр суугаад үзэлтэй. Би өгдөг байхгүй юу? За. Йоо ёо. Ёо. Ийм юм үзег зүрх даралтаа зэрэг хөдөлж байна. Долоо мооёр. Йоо. Яа. Яасан? Эгчээ энэ хэвтэж байгаа нэстэ тасархай юм аа. Аа. Би нэг ийм гатантай болчоод ингээл гэртээ хэвчээвэл яаж юм? Янзтай л харагдаж байна л даа. Чи одоо хүнтэй суугалсан нэрээ одоо. Аймгийн хүүхэн гоё юм уу? Хөө монгоргон. Монгоргон баг. Аа. Цоо чи. Жүжигэн дотор ороод явж явах юм аа. Чүм одоо яагаад байгаа юм бэ? Зүгээр суултаа та. Та суугаад үзэлтэй. Огч шүү. Жүжигэн явж тээ. Сайн хөөхөн байна. Та нар Сайхан. Тасархай. Өө. Юу. Өө энэ өөдгөө царай те. Энэнтэй би сайхан танилцсанаа явах. Одоо тэр бол чиний өрсөлдөгч биш шүү дээ. Энийг бол зүгээр ганц баг галаа шүү дээ. Сэндэр минь. Өө чи яах нь энэ вэ? Аа сая хор өгөөд өгцөө. Сэндэр минь. Сэргэлдээ чи юм. Сая нөгөө нэг салга ноён хор өгөөд. Гэхдээ үхээгүй. Сая сөхөж үзсэн гайгүй юм лээ. Энэ нөхөр нэг л уйлгэнсэл ир хүн байгаа юм даа. Заяа нь харалцаа хогоо. Яах нь энэ вэ Сэндэр минь? Хор өгцөн гэ хэлээд байхад чинь яах нь энэ вэ гэдгийг нь одоо яацсан. Э тэнгэр минь. Тэнгэр яасан? Тэнгэр байдгаараа байна. Тэнгэр минь. Йоо. Чи хүний нулимсэнд цадах болоогүй юу? Өө энэ арчаагүй нөхөр. Энэ уйлж байгаа юм байхгүй тэгээ царай хов хоорой. Ингэж амьдрсан дорвол өгсөн минь дээр. Яг чи. Хөөч. Яна! Яасан бэ? Яаж байна та? Ёо. Яаж байна? Йоо ямар амар. Хөөшөө миний хөө. Ингэж болохгүй шүү. Ам чанцад ихчээ. Үгүй та нар чи яаж? Яасан долоо мууяры. Чи болохгүй гутаараа ингэж болохгүй шүү. Яг гутгалчих шиг. Жүжиг тоглоод байна. Та нар зүгээр суугаа хөтөлтэй. За одоо Одоо ерөөсөө боль. Одоо ингээд дуусах. За бос. Одоо болоо. Та нар бол юм үзнэ гэж бол байхгүй байна. Зүгээр үзнэ гэж байхгүй. Энэ хүүхдийг чи ингэж Та нарыг ч тоглуулна гэж байхгүй. Аа сайн байна уу? Өө манай өвгөө. Одоо бид нар ч тоглож та нар сайхан үзлээ. Ер нь хамтаараа нэг сайхан жүжиг хийчлээ шүү танай бригадын төв дээр. Салгалгаач чи нөхөр чи. Вэ тэр чинь орж гардах юм аа. За таны алдар хэн билээ? Бухгамба. Аа Бухгамба. Таны алдар хэн билээ? Ам чанцал. За ам чанцал Бухгамба хоёр бидний одоо уран бүтээл хамтарч тоглосонд баярлалаа. Яа баярлалаа. Энэ шууд хамтраад тоглочих юм байна л дөө чинь. Алив та хэдийг харсан чинь холын зам аянсан юм шиг харагдаа. Манай руу оч. Сайхан борцтой будаатай цай чарж. Хоноор Та бүгдээрээ яваарай. Энэ манай хөдөөний ийм сайхан сэтгэлтэй цагаан цайлган улсооч үү дээ. Тгий их чинь тгий. За за. Э за. Алив. Ийшээ за. За яах нь вэ? Ийшээ бүгдээрээ яваарай. Цай ууя. Хаана? Танад борц. Үү шүү хүү минь. Өдийн хар нялхаас хор хов зөөсөн хүний яриа чагнасан юм олиггүй ирээ. Энэ Наадахыг чинь би учрыг нь ол. Тэгээ чи өөр тэр замын гуанз манзанд ид. Аа манайхан байж байгаарай эгч нь очиж гин. Ах нь чамайг хооллоно. Ахаа энэ чинь жүжиг байсан шүү дээ. Тэглээч гэсэн. Нохой хоол. За, ингээд Өнгөт инээд entertainment-ийнхандаа баярлалаа. Синик телевизийн хөтлөгч Ингэчин байна. Ингээд тайзны ард талд бас хошин шогийн жүжигчид маань ямархуу яриа өрнүүлэн юу болж байгааг Ганбаа ахтайгаа хамтдаа сурвалжлана. За, сайн байцгаана уу? Энэ live ыг үзэж байгаа үзэгчдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд та бүхэндээ Монголын хошин урлагийн бүх хамтлагууд инээдээр дархлаагаа дэмжийгээд live тоглолтыг Corporate Convention Center-ийн тайзнаас шууд хүргэж байна. Үнэхээр амжилттай сайхан тоглолт маань явж байна. За, тэгээд одоо яг бид хоёрын ард талд манай Мөрөөдлийн театр хамтлагийн маань <laughs> манай Мөрөөдлийн театрын уран бүтээлчид одоо энэ ч байцгааж байна. Бид нар одоо энэ өнөөдрийн тоглолтын хамгийн сүүлд бид нар номероо хүргэх байгаа. Энэ чинь нөгөө нэг хурдан ярих ёстой биш юм уу? Аа, би нөгөө сандраад нөгөө би чи амьдралд анх удаага юм хөтөлж байгаа. Тэгсэн хамгийн анхны хөтөлбөрөөр шууд юм хөтлөөд айгүй босго өндөртэй эхлүүлчихлээ. Гэхдээ ер нь бол би амжилттай явж байна. Ер нь яриад байвал яриад байхаар юм шиг байна. Одоо хоёлаа жүжигчдтэйгээ. За, тэгээ ингээд энд бол одоо манай хамтлагийнхан байна. Мөрөөдлийн театрынхан маань байна. За, сайн байцгаана уу? За, өнөөдрийн инээдээр дархлаагаа дэмжээ энд дуучин жүжигчин хөтлөгч. За, соёлын тэргүүний ажилтан Мөрөөдлийн театрын жүжигчин Сөрөлт та сэтгэгдлээ хэлээч. Ер нь тоглолт ямархуу санагдаж байна, ямар явж байна? Ер нь одоо та энэ одоо байгаа цаг үеийн талаар, дэлхийн нийтийг цочроож байгаа аймшигт вирусын талаар та өөрийн бодлоо хэлээч. Бүгдээрэнд нь юу ч гэсэн үзэгчдэд баярын мэндийг хүргэе. Хошин урлагийн уран бүтээлчид хамтлагууд бас ойрд нэгдэж нийлж тоглоогүй байна. Бие биенийгээ хараад их хөөрсөн, хөгжсөн, нэг нэг нэгээд наашлан цаашлуулсан гоё орой үдэш болж байна. Тэгээ ийм гоё юмыг зохион байгуулж байгаа Синик телевизийн хамт олон болон хөтлөгч Хамаатаа баярлалаа. Баярлалаа. Та шууд сэтгэгдлээ шууд. Үнэхээр сайхан байна. Баярлалаа. Тий. За, ингээ манай чамаас угаасаа би асуухгүй. Чи бүр надаас илүү их олон юм ярина. Уучлаарай, би зүгээр өстэй жоох ингээ юм ярьчвал зүгээр өстэй. За, баярлалаа. За, ингээ манай Мөрөөдлийн театр хамтлагийн маань үзэсгэлэнт бүсгүйчүүдийн одоо нэг манай гүнжийн цэцэг. <laughs> Гүнжийн цэцэг Алдармаа, жүжигчин Алдармаа. Ара гүнжнэр байдаг заа. Гүнжнэр дотроо гүнжийн цэцэг гээд бүр ийм аймар байхгүй юу. За, гүнжийн цэцэг Алдармаа та сэтгэгдлээ хуваалцаач. Та үнэхээр үзэсгэлэнтэй сайхан харагдаж байна. Танаас би ингээ яриа аваад зогсно гэдэг миний хувьд нэр төрийн хэрэг. Би бас чамтай ингээд ярилцана гэдэг миний хувьд бас нэр хүндийн нэр төрийн хэрэг байлаа. Тэгээд бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Тэгээд бүгдээрээ миний монголчууд эрүүл байгаарай. Тэгээд орой болтол бүгдээрээ цуг байцгаая. Одоо манай жүжигчид тийм бүгдээрээ мейкап хийгээд хувцаа бэлдээд байж байна. За. Манайх Мөрөөдлийн театрын Галзуу хот шоу драм гэж тоглогдсон. Тэрнийхээ Францын зохиол Мичнүүд гэж жүжигээ бид нар хамгийн сүүлд тоглоно. Нэмэх 18 шүү, аав ээжидээ хүүхдүүдээ унтуулж байгаарай. Хамтран ажилласан Ганбаа ахдаа баярлалаа. Яг одоо ингээд бүгдээрээ тайзнаа уулзцгаая. Яг одоо Эмоц production-ы костюм үзүүлбэр.